Болж байна? Харин юу болж байна вэ? Одоо би бүр гайхаад байна. Зохион байгуулагч нь уулзмаар байна ч доо. Ямар сонин юм бэ? Уралдаан тэмцээн дээр одоо чи тэр Батболд Тэмүжин гэж хоёр хүүхэд үлдээгээ үст. Тэгсэн шүү дээ. Нөгөө Батболд нь алга болоод Онон гээд ороод ирсэн байх юм. Тийм шүү дээ. Тэгвэл яах гэж шүүгч гэж байлгаж байгаа юм, тийм биз дээ? Шүүгч гэж байх хэрэггүй л байхгүй юу? Ингэх юм бол би бол тэгж л бодож байна. Энийг эрт эсэргүүцэх хэрэгтэй. Сүүлийн уралдаан тэмцээн дандаа заваан юм болж байгаа байхгүй юу? Харин тийм. Энэ шүүгээд ах ямар шаардлага гаргав. Тийм шүү. Ерөөсөө явсан дээр юм байна би. Тийм шүү. Ингээд чурганд нь хүүхэд оруулж ирээд ямар шаардлага юм чи одоо. Тэгэл янз янзын одоо энэ оролцуулж байгаа хүүхдүүдийг ч гэсэн бодож юм байна шүү. Харин тийм ээ. Үгүй Одноо. Үгүй энэ өчигдрийн банди одоо чамайг тэвэрчээд уйлаадсан уу, дуулаадсан уу? Үгүй эхлээд тэр чи би уйлаад байгаа юм байх гэж бодож байсан чинь дуулж ирсэн юм байна шүү дээ. Тийм үү? Тий. Тэгээ зовлонтой юм аа. Одоо 3 минут тэврээд хайрын тухай дуу дуулчихаар чи одоо тэврүүлсэн хүн чи ямар 2 оноо тавилтээ шүү дээ. Эцсийн нүрэндээ 4 оноо тавилаа шүү дээ. Тэр тэгээд одоо танай хамаатан уу? Үгүй ч. Өө чи одоо би танай хамаатан юм болоо гэж бас 2 оноо яа тавихгүй гэж 5 оноо тавьсан шүү дээ. Яах вэ тэгж. За, сайн байцгаана уу? Сайн уу. Сайн уу, сайхан амарсан уу? Ядарч байна уу, гайгүй юу? Зүгээр. За, харсан уу, харсан уу? Миний хүүг харсан уу та нар? Тэмүжин гэж. Аа, за танай Тасархай байгаа биз дээ. Миний хүүхдтэй уралдах хүүхэд байна уу? Аа, энэ аав нь ийм үү байсан шүү дээ. Аав нь ерөөсөө уулзна гэвтэн, унтна гэвтэн, унган одоо бүх юм хийхдээ. Айхтар авьяастай хүн байсан шүү дээ аав нь. Та нар ядарч байна. Би нэг аяг шөл мөл хийгээд Тийм та нар. Юу гэсэн үг юм бэ? Хүний хүүхдийн төлөө ингэж болох юм даа чи. Яа. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Өөрөө шүүгч нь үү? Биш ээ, би тэр түрүүлж яваа хүүхдийн ээж нь байна. А, тантай харьцахгүй. Хүүш яагаад вэ? Хөөш, би нэг хэдэн хуушуур хийлгээд ирье. За юу. Зүгээр зүгээр. За за. Хуушур мушур байвал өөрөө хичээл ирээ. Энэ улс соёлын газар битгий хуушур хүндэтгүүлээд байгаа. Чамд авчрах гайгүй. Зохион байгуулагч аавна манайхаа хөтлөгч байгаа эс нарыг авах гэсэн. Тэгэхээр миний дүү. Сэтгэл нь өөрчиж байна. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Өөрөө энэ тэмцээний спонсор нь уу? А үгүй яадаг та нар намайг буруу ойлгож байгаа шиг. Би энэ сая 3 дугаар түүвэрт орж ирдэг Ононгийн менежер нь байна. Оо, та энэ Тийм байхгүй. Та нар бас Яахаараа тэр хүүхэд нэгдүгээр түүвэрт уншаад гуравдугаар түүвэрт хэдхэн ороод ирдэг. Та нар бидний яах гэж энд сууж байгаа гэж бодож идэв. Үгүй чи бас та нар бас хүүхдийг бас дутуу харсан байж магадгүй чи. Тэгэхээр заваа юм та нар дандаа Би бас сэтгэлээ ямар ч юмд нэг авилгал мавилгал хээл хахуулгүй байж үзэж та нар ч чи ямар юмных нь хэл хахуул. Та нар болоо тий яах гэж энэ хүүхдийг оруулж ирсэн болоо. Миний бас би бас сэтгэлээ бас Авьяасанд арын хаалга байхгүй. Над арын хаалга байхгүй. Би хэлэхгүй. Эндээс гарч үз. Үгүй би сэтгэлээ бас дутуу илэрхийлсэн болов уу гэсэн Юу вэ? Юу гаргаж ирээд юунд орооцолдуулах гээд байгаа юм бэ? Чи болооч чи одоо. Үгүй зүгээр одоо шулуухан ярья л да. Та хоёрыг хэн нь шийдэх үү? Чи шийдээ чи шийдээ шийдмээр юм гараад ирнэ шүү дээ наа чи. Одноо чи эмэгтэйгээрээ шийдэлтэй чи. Чи шийдээ чи надаар шийдүүлэх гээд байгаа юм ямар сонин юм бэ чи. Үгүй чи юу хоёрыг яриад байгаа юм адилхан юм байгаад байгаа биш үү наа чи. Одоо тэгэл би дунд нь алцганаа л байж штэ чи одоо. Үгүй тэгээд жоохон За ах минь тийм байхгүй. Тэмцээн уралдаан болж та эндээс гар. Миний гараа. Тэмцээн уралдаан болж гар. За, уучлаарай. Эвгүй байдалд оруулсан бол. За. Одоо энэ чинь нээрээ мөнгө төгрөг хэрэгтэй штэ, хүний амьдрал штэ. Чи шийдээ чи өөрөө шийдээ чи. Тэгэл одоо шийдээгүй байхад гарч явах гал юм даа энэ одоо. Дууддаг нь байхгүй юу? Let's dance. Тэгэхээр ерөөсөө ийм штэ. Би зүгээр Одоо болооч ээ, би битгий гэж хэлсэн штэ, би шударга хүн битгий хүнийг янз бүрийн юмд орооцолдуулах гээд та нар болооч ээ, юунд орооцолдуулах гээд байгаа юм бэ та нар одоо хүн хэлээд байгаа чи хэрэггүй гэж хэлж штэ. Боль боль ерөөсөө боль надад асуудлаа энэ чинь. Би бас энэ тэмцээний чинь бас ингээд сэтгэл санаагаар шүүх гээл бас мэрийж бичээгээл энд бас нэг ажил хөдөлмөр хийгээл шинэ ойртой нойргүй хоноол бас явж ил байна зүгээр ерөөсөө нойр хүрчлээ унтлаа би. За, тэгэхээр чи бид хоёрыг шийдчихье гэсэн үг шүү дээ. Харин тийм ээ, тийм ээ. Хөөрхий хүн ядраад унтчихлаа шүү дээ. Сонсоогүй байгаа. Тэгэхээр энэ миний зүгээр сэтгэлийн илэрхийлэл юм шүү. Тийм үү. Ямарваа нэг хээл хахуул биш. Энэ хүнийхийг урд нь тавьчих уу те. Тийм тийм. Зүүдэндээ авчих тий. Танай хүүхэд чинь хэн билээ? Онон. Онон. Би нэг хөтлөгч хүнтэй нэг уулзаад. Аа за. За Одноо. Жоохон дуг хичиж. На урд чинь нэг юм тавьчаал явчлаа шүү гөө. Яах гэж тэгж идэв бэ? Одоо яах гэж тэгж идэв бэ? За, тэгэхээр хүүхдээ ямар ч гэсэн бэлдүүлчихлээ. Тэгээ ер нь бас бид нар залуу улсууд бас том юмыг бас нэг жаахан анзаарахгүй өнгөрөх нь биш үү? Одоо бас бид бас анзаараагүй юм байлгүй дээ ч одоо. Яг хөө тэгээ хүний чинь бас ухад хөнгөл эвэл янз бүрийн юм авьяас гарна шүү дээ хүнээс чинь бас. Тэгээ би танд хэлсэн штэ хэрэггүй гэж, тийм биз дээ. Хүн хэлээд байгаа чи одоо ингээд унтчих хаагуур янз янзын юм шургуулсан ч байгаа шүү. За, тэгээд яг юу шүү дээ. Бид гурвын хооронд тэмцээн мэмцээн эхлэх юм уу? За, эхлэе, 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 эхлэе. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Та бүхнийхээ энэ оройн түмэн амар амгалан айлтгаж, та бүхний хүсэн хүлээж байсан Авьяас 2005 улсын уралдааны маань финалийн шалгаруулалт эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн тэмцээний шүүгчдийн бүрэлдэхүүн. Манай тэмцээнд хот хөдөө сумдаас оролцсон нийт 1000 гаруй оролцогчоос авьяас ухаанаараа шалгарч үлдсэн шилдгийн шилдэг хоёр залуугаа та бүхний өмнө уриахад бэлэн болж байна. Нэг дугаартаа оролцогч Тэмүүжин, хоёр дугаартаа оролцогч Онон. Эрхэм хүндэт үзэгчид ээ, алагдсан Өгтий хөгжөөр дэмжье. Окей шүү аа. Хой хой хой. Энэ хүүхэд хаанаас гараад ирчихв? Байсан байсан. Хүүшээ энэ урд түүрүүдэд ерөөсөө харагдаагүй шүү. Байсан байсан, та анзаараагүй байгаа. Энэ олон нүд юу гэж худлаа ингэж яах вэ? Чи аль зэнданаас гуйж ирсэн суумаа ч юм бэ миний хөө? За, тэмцээний эхлэл та юу яриад бай? Юу яриад байгаа юм бэ? За харахаас намайг таньж гэнэ үү бэ? Ийхүү манай эхний шатны тэмцээн эхлэхэд боллоо эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээ би микрофоноо Онондоо шилжүүлье. За, ингээд би өөрийнхөө зохиогоод өөрөө хөгжмийг дараад өөрөө амьдаараа дуулах дуугаа та нартаа сонирхуулъя. Би хамтлагийнхаа найз нартай ирсэн чинь манай хамтлагийнхаа. Гүжиж болно шүү. Хой, буруу харсан байж тээ. Буруу харсан байж тээ. За, Юу болоод байгаа юм бэ? Яагаад Үнэхээр сайхан дуулаа. Та яагаад тэмцээн өмүүлээд Та нар чи солиороогүй үсттэй, энэ чи одоо юу болоод байна вэ? Энэ чи манай рок попын ярьдаг үстэй амьд дуулна, үхтэд дуулна гэд. Энэ чи бүр нас барчаад дуулаад байгаа юм шүү. Аа? Суу суу суу. Тэгээ та нар ойлгож байна уу энэ чи? За, суу битэд өмүүлээд ийшээ суу. За яг чихэн амьд дууг сонсох за юу. Минийхөө. Тайван Тэмүүжин бүрийн Тэмүүжин. Минийхөө амьд дуул. Тони Брикстнийг дуул. Жан Клауд Ван Дам хоёрыг хоёуланг нь дуул. Амьдаар нь дуул. Сонс. Эцэг шүхтийн өмүүлээрэй. Сонс. Би дүлийхөө. Хараа. Сохоргүй. Дуул минийхөө. Аа, чимээгүй байгаарай. Юу сонсогдохгүй да. When I find myself in time of trouble, Mother Mary comes to me, speaking the word of wisdom, let it be. Then my broken heart of the people living in the world agree, they will be blessed, let it be. Let it be, let it be, let it be, yeah, let it be. Whisper of the wisdom, let it be. Баярлалаа. Харуй. Тэмүүжин. Баярлалаа. За, ингээд шүүгчдийн өгсөн үнэлгээг сонирхъя. Тэмүүжинд өгсөн үнэлгээ 2 3. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ 5 5. Баярлалаа. Үнэхээр өндөр оноо авлаа. Хөөе хөөе, яагаад байгаа юм бэ та нар? Юу болж байна? Чи түр түмэн нүдтэй тэр түмээ байдээ чи 50 нүд харсан юм байгаа үү тамина? Юу болоод байгаа юм бэ? Миний ярьж байгааг сонсохгүй байна уу та нар? Аль наад? Энэ одоо ямар зовлонтой юм бэ? За, ойлголоо, ойлголоо. За, баярлалаа. Вэ ийм байхгүй юу? За, товч ярина шүү, товч ярина шүү, товч ярина шүү. За, би бүгдийг хэллээ шүү харин. За, бүгдийг сонслоо. Ёстой үнэн. За, баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай хоёр дахь шатны тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Одоо та бүхний өмнө дуу бүжгийн Пунтаун хамтлагийн бүжигчдийн хамт Онон маань гарч. эхлэхэд бэлэн боллоо. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Алагдагчийн мөхтий хөгжөөн дэмжиж оноо. Зэгчтэй жаламхар. Нөгөө тийш, нөгөө тийш. Хой хой, ийшээ, ийшээ явлаа. Энэ дээр гарчлаа. Ой, Хөлдөө, хөлдөө, хөлдөө. Баярлалаа. Үнэхээр хүч хөдөлмөр сэтгэл гаргасан гэдэг нь харагдаж байна. Олондоо баярлалаа. Энэ одоо морио могой юу? Юу вэ энэ одоо? А? Яг үнэнийг хэлье би. Манай нохой ч ингэж бие засдаггүй. Үнэн шүү. Хайр сайхан бүжиг, хайр сайхан хөгжим. Жалам харыг өстой шалтан шар болгоо авчлаа. Уучлаарай, суугаач штэ. Миний хүүхэд бүжиглүүл. Хүүхдүүдийн төлөө гэсэн эцгийн хайр энэрэл ямар их байдгийг та бүхэн Миний хүү бүжиглэ. Ингээд тайзнаа Тэмүүжин гөрээ. Гадаад бүжиг бүжиглэ. Тэмүүжин. Үзүүлээд өг. Чи юу вэ? Мафи дотор гараад юу яа? Are you okay? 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 When you dance, are you okay? To the sound of the wind, there is not you. I guess you don't You can make your heart and the brass on the ground. And then you better to the bedroom. You were stuck down in the shadow. You've been hit by, you've been hit by a smooth criminal. Ой, Джексны ээж. Ой, Майклийн ээж. Манай муур ингэж яад үхсэн шүү. Зүгээр үү? Sorry. За за за. За, сэтгэлээ бариарай. Цаашраарай. Шүүгчдийн үнэлгээг сонирхоорой. Сэтгэлээ барь. Тэмүүжинд өгсөн шүүгчдийн үнэлгээ 3 4. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ 5 5. Баярлалаа. Чи юм яаж байгаа юм уу тарц бай хөөш. Юу яасан? Юу яасан чи яаж шүүгээд байгаа юм? Би шүүх юм уу? Өө чи юм уу шүүж чаддаг юм аа? Хөлөөс барьж хамт цаваа алчих шүү чамаа бид. Чи яасан айхтар юу юу айхтар гэж чи үзэхгүй чи. Хөөш. Чи үндэсний бүжиг үндэсний дуугаа бичээ. Боломжоор нь лоногийн тайлаа. Юу Одоо чи юм тий одоо. Аваа чи над гинэ. Чамаа за би чамааг сумын төвөөс гаргахгүй алнаа заа чи. Хээ хөөш чи ирснээс хойш юм боллоо мэд үү? Чи ирээд энэ бүх болооч энэ чи хүүхэд уралдаж байна ойлгож байна уу хүмүүс? Хүмүүс энэ чи хүүхдчүүдээ хүүхэд уралдаж байна. Ой. Джексны ээж. Би чамд нэг юм хэлэх үү? Чи юу хэлдэг чи? Чи ерөөсөө Чи юу хэлдэг юм бэ маа? Чи юу ярьдаг надтай? Нааш. Let's dance. Let's dance. Юм ойлгогдож байна. Ойлголоо ахаа. Одоо энийг аваад эндээс хүүхдээ аваад алга бол ойлгосон. Бид хоёрын сөөдрөж үлдэхгүй ахаа. Ирэх жил уулзъя. Баярлалаа ахаа. Таныг санана шүү. Үүшээ ийм юм байдаг юм уу? Оо байдаг юм байна. Ээж. За яасан? Юу яасан гэж? Юу бүжиглээд байгаа чи? Чи юу дуулаад байгаа чи? Дарвал дарвал юу бүтэглээд байгаа юм чи? Чи гिचээхгүй яасан би чам мэри мэри гэж хэлсэн биз дээ. Одоо эндээс зүгээр хурдан алга бол зайл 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 зайл. Өөс та юу яриад байгаа юм бэ? Юу ярих гэж чи? Та яагаад юм өөр болчихов? Яачав? Би хичээсэн шүү дээ, бэлдсэн шүү дээ ээж. Чи харин ёстой айхтар авьяастай хүүхэдтэй уралдлаа байна. Аа? Тэгэхгүй яа чи? Үгүй чи надад нэг оноо дутсан шүү дээ. Нэг оноо чи би өгнө мэдэв үү. Миний хөө хоёр өрөө байр гэдэг чинь тийм хямдхан олдог боорцог биш шүү. Яа. Аа, тий. Оо тий дөнгөж сая тэмцээн дууслаа. Оо танай хүү төрүүлсэн. Мундаг. Ярихгүй алсан алсан тий. Оо өөрөө дуулж өөрөө бүжиглэсэн тий. Оо надад дуу за гэлээлээ гэлээлээ. Тэгээ та нааш ирээд яах вэ? Тий өөрөө одоо гүүгээд харж байгаа. Ямар юм чороцолч та. Аглуу ахаа би өөрийнхөө авьяасыг дэндүү мэдэрдэг. Би авьяасаа дэндүү мэдэрдэг. Надад нэг юм бодол төрлөө та туслаарай заа юу? Би 40 мянганы суудалтай стадионд тайлан тоглолтоо хиймээр байна. Зүгээр байгаа.